Байгалийн нөөц ашигт малтмал үхий мөн археологийн онцгой ач холбогдолтой ноён уулын дурсах газрын хилийн заагийг дахин өргөтгөж ангиллыг ахиулж улсын дархан цаацад газруулах шийдвэрийг засан газараас харлаа. Ноён уул орчимд ашигт малтмалын 12 тусгай зөвшөөрлийг иргэн аж ахуй нэгжид олгосон байдаг байна. За ноён уул нь Сэлэнг аймгийн Мандал, Төв аймгийн Борнуур, Батсүмбэр сумын нутаг дэвсгэрийг дамсан археологийн үн тоолдор ашигт малтмалын нөөц үхий уул юм а. Ноён уулыг анх 1995 онд Сэлэнг аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлаас орон нутгийн тусгай хамгаалтанд авсан байдаг бол 2015 онд уг чагсаалтаас хасч хилийн загийг өөрчлөлт тогтоосон байжээ. Үүнийг мөн онд цуцалж Сэлэнг аймгийн Мандал сумын иргэдийн төлөөлөгчийн хурлаас санал гаргаж Сэлэнг аймгийн Мандал сум дахь 11187 зууны 05 га газрыг байгалийн нөөц газрын ангиллаар, за Төв аймгийн Борнуур, Батсүмбэр сум дахь 650 га газрыг дурсгалт газрын ангиллаар тус тус улсын хурлын шийдвэрээр улсын тусгай хамгаалтанд дахин авчээ. Байгалийн нөөц ашигт малтмал бүхий мөн археологийн онцгой ач холбогдолтой энэхүү дурсгалт газрын хилийн загийг дахин өргөтгөх ангиллыг ахиулж улсын дархан цаацад газар болох шийдвэрийг өнөөдөр засгийн газраас гаргалаа. Шадар сайдаар ахлуулсан ажлын хэсэгт ноён уул орчимд ологдсон ашигт малтмалын тусгай зөвшөөрлийн олголт бүрдүүлсэн материал, тэрний үндэслэл одоо хууль зөрчсөн хэсгийг шалгах, мөн холбогдох хууль хяналтын байгууллагууд эдгээр лиценз олголтонд одоо альва нэг хууль ус үйлдэл гарсан хэсгийг одоо тодруулахыг даалгасан гэдгийг бас та бүдтэй хэлье. За ноён уул орчинд 1995 оноос эхлэн ашигт малтмалын хайгуулын болон ашиглалтын лицензийг олгож эхэлсэн 10 гаруй жилийн хугацаанд 12 тусгай зөвшөөрлийг олгожээ. Харин 2010 оноос хойш нэмж ашигт малтмалын тусгай зөвшөөрлийг олгоогүй байна. За ноён уул орчимд ашигт малтмалын тусгай зөвшөөрөл авсан аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаанд хяналт тавьж зөвшөөрлийг цуслах хүртэл арга хэмжээ авах нь зөвтэй гэж засгийн газраас үзэж энэ талаар судалж танилцуулахыг байгаль орчин аялал жуулчлалын сайдад даалгалаа.